За, ингээд Сакигийн 2 дугаар хэсэг. Сакигийн хоёрт юу лээ. Мэ намайг ухаан алдахаас өмнө гээл. Шүсэн гэж лалж. Юу чавс нөгөө дээр аав яа хань гэж шүү дээ. 65 мянган төгрөг төгөлсөн. Бүр алаас мөнгө маш. Агалаа аавыг хайж хөрлөж. Энэ удаад бүр бөмбөлгөөр хараал. Мангар ойрхон байна гэл. Тэгсэн чи зүгээр 15 мянгаар зүгээр нэг dog book явчихлаа. Ирчлээ. Яасан гэсэн чи ийм нэг бүдүүн таргаан тэгснээ тэр охиныг танихгүй гэж. Тэгсэн амаг юм нийлээ яриад ундаа. Манай сая гэж тоохгүй яв тэгчлээ. Тэгсэн чи манай нүдний жил аав байна гэсэн чи нөгөө аав гэсэн мөнгө гүйлгэж байж таа. Тэгэл энэ эзэнгүй оролт нэг гарын нөгөө дээр нөгөө илүү хүн алгуулсан шүү дээ. Тэр хэлж байгаа байхгүй. Тэгсэн чи аав нь нүхлийн зүүн. Бидний өршөөгөө байсан ч олон дөө гэсэн. Аав ээж аав ээж гэнэ аав хоёр. Гэхдээ манай Саки бас драма авсан юм да. Дуртай манга нь яагаад ч юм сонин болоод унадیں۔ Би манга тасалж байгаа гэж. Манга харуулсан чинь юу вэ? Энэ буруу байна. Энэ бас буруу байна штэ гэл. Хөрхий яа зөө ингэж манга больё гэсэн чинь Саки аавынхаа биед ороод наадах чи яг зүг байна гэсээр хайртай манга авсан да. За, манай ээж сакура үзэхээр явлаа. Өө сайхан. Тэгсэн чинь энэ нэг нэг цагийн өмнө суусан тэмц энэ миний газар гээл. Юу байхгүй онцгой тоон бидэнд сууж гэсэн чинь энэ хүнтэй гэж жижигхэн сулаанд мангар жижигхэн сулаанд нэрээ хамаа гэж суух гэсэн чинь баах гэж байна шүү дээ. Манай чаас. За, кафенд ирсэн чинь баахан хүмүүс асуудал тавьж өгөөш. За үгүй. Манай үгүй нэ. Манай сая гэж мөр алж өгч нэ хүч ашиглан. Яасан бэ? Юм болсон бол гэсэн чинь Японы бүр бүхэлдэн зайлахаар хэмжээнд том галтуул дэлбэрэх юм байна уу. Тэгэл аврах гэдэг юм билээ. Нэг жил ярьдаг айлгүй 4 жил үзэлдсэн ч бардуу. Өнөө энэ удаач барсангүй. Сурчгүй нэр манай чинь бүр ахлах сургууль 2 дугаар ангидаа яагаад тийм төгсгөө. Тэрийг болохоор гайхалах. Аа хоёр нэг багагүй мөнгө гэсэн чи ёо 255 төгрөг юу авдیں гэж. Хөө би бол баян, та нар ядуучууд. Мань гэрт маань хүрэг гээл. Нөгөө нь ч тонгос. Бүр найзан дээр өөрсдөө гоё ятансан шарган юмтай гэсэн гээл орон цэцэгээр яриад. Өө мөө нэндэ тийм ягуулжаас нэг юмтай заваан шулмын юмтай шүлтэй гэж. Сайг тэр л болж байгаа. Энэ сургуульд гурван хүчтэн байдаг. Номер 3-т шалиг, номер 2-т зөнч гаруй, номер 1-т бүхний шалигч. Тэднийг сагигүүд маань нэг алгуулсан нохойг аврахаар болж байгаа. Үн холдоод очив. Заанч энэ сүнс дуудсан чи юу байгаа шүү дээ. Болсон уу юу болсон. Саги маань өөрөө л та. Тэгсэн чинь Гару удахгүй галт тэрэгний осны зөнчний энийг сүнс дуудаад арай шиг зогсоосон чи баг цагдаад баригдаж. Азгүй. Гэл. Тэгж байгаа хэн нэгэн хайртай гэж байгаа. Нэг нохоо асуудал гарч ирж шээ. Хороор яа гэсэн чинь нэж бүр хөөрхөн гэсэн чинь тэнцэн болохоор одоо Сайкод хэн илүү хайртай гэсэн чинь аав нь за больё гэж гарчсан гэсэн. Зургийн хичээл орлоо. Баг болохоор болдیں۔ Том урвалтыг нанааш хөөрхөн дөө энтэй л хамтрахаар болж. Когомигийн зургийг бараг хэн ч зурж чадахгүй байсан болохоор хамтрах хүн олдохгүй. Өөрөө зурсан ч бодохгүй багшийнхаа зөвлөгөө дагасан чи яг инко юм уу хайш. Энэ бол юм уу? Мэдэхгүй нэрээ. За, цагаан зүгээр цагаан гэсэн чинь энэ. Энэний ариун дүр харагдаж байна гэж. Аав ээж намайг бангаар хямарсан байна. Ээж нь чавстан пурчиж гэсний гутал долоодог юм. Заваар юм бах гэсэн чи зүгээр золоож байгаа юм шиг жүжиглэдэг юм. Оо нөгөө мөн манга зурагч чинь эхний үйлчлэгч нь гэсэн чи ахан дууз нь өөрчлөгч нь бүр тасардаггүй яасан гэсэн чи аавынхаа тухай манга хийсэн чааш. Хөөрхий аав нь долоосоор иргэн шиш гэсэн чи үү нь болохоор ийм юм бүтээх ш. Баяжаа бараг хуучин даргатай өстө томроод бараг өөрөө дуугаар дарга болчихж байгаа. Бүтэхгүй нэрээ гэл. Өө тэгсэн чи хамаагүй цалин биш хамгийн мөнгөний нөгөө дампуурсан ажилтан хандивласан байдаг юм۔ Бүтэхгүй. Тэгсэн өдөр анги болгоныг л яваад энэ үү. Яваал энэ хөөрхий. Яа юм бэ гэсэн чи макаронтой сан. Манайх вайн байхгүй л дээ, тэгтэл гоё лаа гэл. Энэ гэсэн чи юу вэ гэнтил үг ш. Энийг нэг хүнд ч орохгүй юмар яа энэ тэгтэл баярлаа гэл. Хайцсан. Авч тэгж авч гэсэн чи яаж ийна гэсний хамаагүй бэлгээ буцаад авчдیں۔ Гэсэн чи шууд нөгөө өрсөн хөнгөр нь дүнгээ болоод хөөрхий ядуу дүнгээ тэд их гэж зовж юм да. Тэгсэн чи нөгөө нэг нэг юм болохоор хүнтэй нийлүүлдэг гэсэн чи том уралт гэсэн чи биш ээ, ийм биш гоё нуруулаг гэсний шууд танилцуул нуруулаг гэсний булчинлаг тэгээд бас нэг амьтан төртэй гэсний хагас буржгаар шиг. Өө тэгсэн чинь шалагч мөр найрахны бараг нөгөөх нь ч бас найрагдах гэсэн чи зогсон чи юу вэ бактери байсан байх гэж. Да Кокомит явж байсан чи ахтай нарснаа ахтай бүр анхны харцаар зурлаа нас. Кокомийн төсөөд ой 886-нд. За тэгэл өөрийнхөө фигүр зөндөө юм сая гэдэг зарлалтал хамт бэлэг авч өг гэл. Нохойн дуртай хоол хийх дуртай гэсэн ийм юм аваад өгөөш. What the heck. Цэвэр дуртай болохоор ийм бүгдэнд нь таалагдсангүй. Энэ яасан чи манай сая гисэлсэн маш дараа таалагдж байгаа. Сүнстэй байсны цоо ягаар клубийнхан явахаар болж байгаа. Шөнө уулзаал. Нэг ивэл хамгаалагчийн шууд унтсан байхад нь холдоод байш. Орсон чинь юу вэ? Энэ зүгээр л сүнсгүй юм шиг мэдрэгдээд байна. Бүх сүнс нь нэг л сүнс. Сүнснүүд нь дандаа байх ёстой юм л та. Байд юм байна. Бусдыгаа зовоож шоглох нь муу ёрын сүнс юм байна. Нэг хорон сүнс байгаа нь болохоор бусдыгаа өстэй гөвөлж байгаад хөөгөл төвшилж өгсний ардын амаа тат гэж. Бусдыгаа дайрлах гэж болохгүй гэл нөгөөхдөө чи ёстой уран цэцүүгээрээ найрч байгаа л явалваа гэж. Энэ бол 2000-ны төрөг биш мянганы залуу 2000 бол одоо юу чинь хөөрхий нэг дээрийн цэцэг нуруугаас тэрийн шинэ дүр гарч. Тэгээ нэг утас янзлаад гэсэн чинь үнэ хэсгээл буцаж даалгавар дээр нь тавьчлаа. Буцаж тавихад нь буцаж тавихад нь буцаж тавихад нь 2000 2000 ажиллаад ажиллаад мөнгө нь хүрдэггүй ш. Сүүлчийн зэвсэг нь grandma шиг grandpa авсан чи бүр шинэ загвар нь гарна ш. 2000-ны залуу айсвэ. Сайки маань юу нэг юм ирлээ. Нэг уулзалт зохион байгуулагч юм байна л да. Гэсэн чи what the fuck юу вэ? Энд хөлн бүр гутлаасаа чарнаас. Хэдийн гоё ч гэлээ дулаан юм одоо ямар атсаа ижинтэй гэж. Үгүй солиороод байгаа юм энд гоё тоглоом биш гэсэн чи манайд VR байгаа шиг. Гэсэн чи хулгайсан манай шинэ модон биш юм болж байгаа. Бариад бариад гоё боллоо. Манай саяки дээр санаад галтар байшин VR-аар тоглодог гэж. Саяки гоё сэлцгэн нүрсэн чи юу болов гэсэн чи ах нь болохоор тоглоом тоглоё гэж байна. За таван карт эхнийх нь энэ, хоёр дахь нь энэ нэг нүдний ард байгаа. Энэ нь бүр 25 мин цаанд газар доор байгаа. Гурав дахь нь хамгийн том банк. Дөрөв дэх нь бүр what the fuck юу вэ? Эхний нөгөө бэлгийг дарилж байгаа бол эхнийх нь үзсэн ч юм. Ээ шууд сугандаа хийчихдэг юм. Өөрийгөө төлөвлөсөн байж сүүлчийн картаа олсон ч хугацаа дуусаад. Гэхдээ манай санхийн төрсөн өдөр байсан байж таартай. Нөгөө хөрсийн өдөр бүр амьтны үргэлэн дагъя гэд болж өгдөг ш. Тэгсэн муухай нэртэй дэн явъя гэж хэлсэн. Дуртай амьтан нь болохоор цагаан зэрэг шиг үн бар мар үзэж үзэж. Тэгсэн зургийг авах гэсэн чинь нэг сармагчин элдгээр авах гэсэн болдоггүй, эвээр авах гэсэн болдоггүй. Тэгсэн араатал зангаа гаргасан чинь нөгөөд нь часга зэрэлээд өгч байгаа. Уйл уйл гэсэн. Дүн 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 дүн. Багш. Энэ бол Нэндогийн дүү ахыгаа ганц байна. Найзуудгүй гэж бодсондоо энэ Нэндо энэ хоёрыг тоглох гэж байна. Хамгийн том хулиганы ахлагч гэснээ гэрлийг бүтээсэн гэснээ саран дээр ах буусан хүмүүс ч гэж. Нэндо энийг юу гэж тэгж идэв гэж төсдөг шүү дээ. Чимээгүй гэсний гараад явчихна энийг. Йоо, энэ охин дүүгээс аймар айд юм. Түрүүн хэн байсан бэ? Дүү чинь үү дахиад дуудаад ир гэж байгаад. Бүтэхгүй нэ. Бөө нүр гэрээсээ хөөгдөж. Кокоми болохоор яа гэж ямар хүн таалагддаг юм бол гэсэн чинь гараас байгаа энэ харангуут шууд ийм охин таалагддаг юм гэсэн чинь маргааш гар болсон чинь зүгээр л тохиол болчихж байгаа. Оо, тэгсэн чинь нөгөө гар чинь бүр эсрэгээрээ юу вэ? Бүтэхгүй. Тэр маргааш нэг юмдээ ороод юмдээс нэг юм өф гэх дуу сонссон чинь тэр худлаа явах дөө. Гэт нэг тоодгүй. Сая ингэж шинэ хүүхэд ирлээ. Нү бүр хамаг юм их юм ярьдаг болохоор нүүр нь харагддаг. Тэгснээ тэрийг холдуулааш. Энэний ярьж байгаа энэ бол аймар олон юм. Тэгснээ манай сайкик дагдаг биш ээ. Таньдаг ч бага юмдаа танилцж байсан юм байна. Хэги супер хүчтэй гэдгийг нь мэддэг. Тэгэл нууцыг мэддэг гэл. Биш, нууцыг мэддэг гэл байгаа. Манай сайки бол зүгээр мэдэхгүй өнгөр очиж байгаа. Тэгснээ нөгөө шууд мөрдлөг хийгээд унчнаа. Аймар хурдан боддог дээр аймар хурдан ярьдаг болохоор манай саяги бүр бодлыг нь уншиж чаддаггүй юм. Шилдэг дээр очсон хэлэхгүй гэсэн чинь наадах чинь тагнаа болчих гэсэн чинь нөгөөх нь за май гэсэн чинь шижиглээл гаргасан чинь манай хүн гоё скрим орчин сүнс дуудаад ямар ч нөгөө ёстой гуйл мэлхтүүлж байгаа. Эхний хэсгийн нүрээ дууслаа..